Сайн байцгаана уу? Тэглөө байна. Өнөөдрийн бичлэгээр би ингээл хотоос дөнгөж сая Төв аймагт хүрч ирлээ. Ээжтэйгээ хамт анайд цаана унтж байгаа. Тэгээд хэдүүлээ одоо орцгооё. Яг одоо ороод ирсэн. Яг дээ байгаа байхгүй. Би ингээл гутлаа өмсөх хэрэгтэй байна. Би гутлаа нөгөө тайлаад орч яадаг байхгүй. Ашгүй хаалтай биш вэ дэлгүүр хаагаагүй. А тийм шүү дээ. За хэдүүлээ тэгээд лабубутай юу авцаа. Тэгээд зүг авцаа. Та машинаа түлхүүр авчихсан уу? За ба За манайхан <laughs> би ирсэн. Тахилын найзуудаа. Дэлгэцэн орчин байгаа. За зүгээр зүгээр. За баяртай битэд юм аа даргалаа. Охин зүгээр бариад бичлэг хийчих. Ямар тэ хүү яана босоорой. Анхлина миний охин босоорой. Анхлина. Унтаж Анхлина. Босох уу яа одоо хоёр миний охин. Орох уу да. Мамэ их чайлтгаа сэрчээд уйж. Яа. Хаал хийж хөө. Оо байж хог хийж. Арай арай. За гэртээ ирчлээ. Одоо Төв аймагт гоё амар хараа төрсөн чи яарад бараг хотодоо мөхөрлөө гэд тэгсэн чи ашгүйдээ яачлаа. Тэгээд за одоо гэлс юм байна. За лифтэд ирчлээ. Ороод ирлээ. Йой. Ханиад хүртэж ярьж энэ хоолус өгөөд өдөржингөө хамар битүү. Анаа энэ хоёр ихлээр хэмлээ. Тэгээд лифтээ авч явж байгаа. Би юм уу? А? Аа анаа. Манай яг их лифтээ. За тэгээд лифтээ. Мөртлөө лифттэй. Би зэ хотын гэсэн зүгээр шатар тий. За тэгээ имэж Хөртөлөнгөө дагнадаг ягаан. Нэг надад гэлсгэлэг ороод. Э брэм. Харин тийм ээ. Би тоогоо харуулахгүй гэсэн. Одоо хэдүүл эмээг харъя. Эмээ. Ой, ороод ирлээ. Эмээгээд. Амар чилжээ. Юу одоо амна. За тэгээ баяртай..